импортын одоо цахилгаан эрчим хүчийг дотоодын хямдрантай цахилгаан эрчим хүчээр орлуулах, баруун бүсийн эрчим хүчний гормийн тохируулгын үүрэг гүйцэтгэх олон талын ач холбогдолтой. Энэ тохируулга гэдэг бол хонц ач холбогдолтой эрчим хүчний улсууд бол энийг онцолж ярих ёстой. Усан цахилгаан станц бол тохируулгын үүргийг бол маш одоо сайн гүйцэтгдэг. За тэгээд олон талын ач холбогдол өхий 90 кВт-ийн 90 мегаваттын одоо суурилсан хүчин чадал өхий усан цахилгаан станцыг барьж байгуулах, ашиглалтанд оруулах энэ төлөвлөгөө бол дэмжиж байгаа. За арчил зах зээлийн дэмжилсэн одоо 30 жилийн хугацаанд бол эрчим хүчний салбарт хийгдэж байгаа томоохон хөрөнгө оруулалт гэж ингэж томоохон одоо бүтээн байгуулалтын ажил гэж ингэж ойлгож байгаа. За Бурхан 10 бүсд 3 аймагт бол 264 мянган хүн байна. За 5 аймагт 390 мянган хүн одоо ажиллаж амьдардаг. Баруун бүсийн одоо хэрэглээнийхээ 78% Оросын албаны ус бүгд найрамд дахь хятад ард улсаас импортоор авдаг. За импортоор авч байгаа эрчим хүчний үн энэ Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан стандартаас 5-6 дахин одоо өндөр үнэтэй юм байгаа. Тэгэхээр зэрэг энэ нь бол асар ач холбогдолтой гэж ингэж үзэж байгаа. За зөвхөн одоо улсын дата цагтлын 6-8 сая тэрбум төгрөгийг жил болгон олгодог. За 2008-14 онд хийсэн хэрэглээний өсөлт бол одоо жил болгон 8-11% байгаа. Цаашдаа энэ хэрэглээний өсөлт бол нэмэгдэнэ. За энэ баруун бүс нь бол дотгошоо хөрсгөлтэй усны одоо ариун нөөцтэй. Тийм учраас дараа дараагийнхээ ч гэсэн одооноос тооцож энэ ажлыг бол хийх ёстой гэж ингэж үзэж байгаа. Энд бол асхтын мөнгө, кошетийн гоохсчих нөөц, их нуруудын хотхор, одоо их нуруудын хотхорын одоо нефт бүтээгдэхүүн, за халзан бүрэгдээ хоёр металлын ордог томоохон орд газрууд энд одоо байрлаж байгаа. Баруун бүсд бол одоо усын аймагуудад бол цементийн үйлдвэр, гангийн үйлдвэр, нефтийн одоо үйлдвэр, арьшир, мах боловсруулах үйлдвэрүүд ашиглалтанд орох юм боломжтой байгаа. Тийм учраас энд бол энэ станцыг бол барих нь их чухалтай. За энэ жилд бол нэг 756 мянган тонн нөөц хэрэгэлсэндээ тэнцэх хэмжээний одоо ийм одоо эрчим хүчийг бол үйлдвэрлэж байгаа. Энэ утгаараа бол одоо энэ бол үнэхээр их ач холбогдолтой юм одоо төсөл байгаа маа. За нэг хэд хэдэн асуулт байна. За нэгдүгээрт нь бол янз бүрийн одоо эрх сэрүүлсэн ашиг байна. Зүгээр Монгол улсын том эрх ашиг гэж байгаа. Эрдэнэ бүрэн барих нь бол Монгол улсын том эрх ашигт дээдсэн. За байгаль орчны нэмэлгээний улсуудаас асуугаадах. Энэ төслийн одоо гол бүтээгдэхүүн маань ус. Тэгэхээр ховд голын одоо урсгал зэр нь ямар байх нь вэ? Энэ 10 жилийн хугацаанд, 20 жилийн хугацаанд ямар байх нь вэ гэдгийг энийг одоо хэлж өгөөч. Хоёрдугаарт нь ягаад ийм 3 дахин идэв үнэтэй байна? Батбург гүшүүнд 1 минут нэмж үгэ. Сая болор чулуун гүшүүн гэлээ штэ. 1 мегаваттын одоо эрчим хүч одоо цахилгаан станцаас усан цахилгаан станцаас 3 дахин илүү үнэтэй байна. Тэр нуурмор байгуулагтайгаа холбоотой байна уу? Ягаад ийм илүү үнэтэй байна? Юунаас болж одоо ийм илүү үнэтэй байна? Энийг одоо энэ эрчим хүчний улсууд хэлж өгөөч. Тэр байгаль орчинд үзүүлэх тэр ховд голын юуг бол энэ байгаль орчны үнэлгээ хийсэн компани улсуудаас би сонсъё гэж бодож байна. Ийм асуултууд хариулт авъя. За, сайд юу 82 дээр хариулах юм уу? 83 дээр хариулах. За, 83 дээр хариулж. Бямцагт гүшүүний асуулт хариулчих. Эхлээд хэдэн төгрөгөөр байгаль орчны нарийн үнэлгээ хийсэн бэ гэж. Байгаль орчны нарийн үнэлгээг бол засгийн газраас тогтоосон 490 сая төгрөгөнд түншлэлийн баг 2-2 хуваагаад хамтраад 200 орчим сая төгрөгөнд хийсэн 2 хоногийн хугацаанд төлөв байдлын тайлантайгаа нийлээд. 2 жил хугацаанд тий. Батамур гүшүүний хувьд бол хариулахад за ховд голын урсч нь олон жилийн дунд чинь 63 метр куб секунд байдаг. Олон жилийн дунд чинь. Тэгээ энэ нь бол ус багтаа 12 жил ус ихтэй 12 жилд бүгдийн дунд чаар ингээд ботсон. 97-аас 2008-нд ус багтаа жилүүд болсон шүү дээ. Одоо тэр зохон гол дээр. А одоо бол ус ихтэй жилүүд авж байгаа. Тэгэхээр энэ бол дунд чинь 53 метр куб секунд гэдэг чинь хангалттай том гол гэсэн үг. Одоо завхан гол бол 9.3 метр куб секунд байдаг. Тэнтэй харьцуулах юм бол. За тэгэд яагаад нэг дүн баг бай гэж
Усан цахилгаан станцын асан хран генераторын гарцсан дээр гарч ирж байгаа энерги нь бол 37 1 кВт цагийн 37 төгрөг болдог. Тэгээ цаашаа бол 220 кВт-ийн шугам 110 37 кВт-ийн шугамудад ингээд яхад тарахт бол тэр нь суугаад 100 доллар бодож байгаа. Ягаад 19 жил гэж хэлөө гэж байгаа. Дэлхийн дунджаар бол усан цахилгаан станцын дунд зэргийн болоод том усан цахилгаан станцын өртгөө нөх хугацаанд 15-аас 20 жил байдаг. Манай дараад үзэхэд бол та бүхний одоо хүмүүс муулаад байгаа дөргийн усан цахилгаан станц 10 жил ажиллахдаа 510 сая кВт цаг энерги үйлдвэрлээд өөрийнхөө өртгийг 4.3 дахин төвдсөн байж байгаа одоо. Тэгэхээр үүний асуулт. Тэгэхээр усан цахилгаан станцын нэг удаагийн өртөг их боловч ашигтүүлэн хөвсөнд 97. Дулааны цахилгаан станцын ашигтүүлэн хөвсөнд бол 30 байдаг. Тэгэхээр бол яхаа түр үнийн юун дээр бол дараагаар нь бол үн нь бол ингээ хямдраа явчихдаг. Өөрийнхөө өртөг төлсөнийхөө дараагаар. За ийм л харалт. Өсөө хурлын гүшүүн Чэмтэй Хүрэл Баатар асуулт асууна.